ширээндээ суугаагүй. Та суугааг байна аваа. Би ширээгээ засаад одоо л дуусчихээн. Тэр хоёрыг дуудчаад бөөнөрөө бочоод намайг дуударай. За. Юу билээ билээ. Ээжээ, анаа хурдан суугаарай. Аа бүгдээрээ ширээндээ суучаад дуудаарай гинэ. За, дуудлаа шүү. Аваа бүгдээрээ бэлэн болчлоо. Хоолоо идэ. Аав. Би нохоо юу? Чи яа дуудаж байна? Зүгээр бахар дууж бах өө гэж байгаа юм шиг. Би найлын гэрээ эзэн. Би найлын алтан багар. Гой дууд. Манай баруунд бол гой дууд гэж. Гой дуудахаас. Аваа, хоолоо идээрэй. Хоол болцсон шүү. Аваа. Далжигнаарай. Чи ер нь хаана ингэж далжин сурсан юм? Гой дуудлаарай. Зүгээр хүний хүү шиг дууд. За. Аваа, хоолоо идэ. Хоол болсон. Наач болж ш. За. За, хоол идэ. Тэгэл хөхөл гөлөг шиг ихийг хажууд очиад суучдгийг. Чи эсвэл энэ одон чимгийн нөхөр нь юм уу? Үгүй. Сая тэр нойлд хэн бийсэн? Би Чамаас өөр хэн байдаг? Чи нохой. Энэ тэнд сарид явдаг. үгүй. Манай баруунд бол гоё бийсдэг ш. Суужгаад очиод цэвэрлэн бийс. Дахиад уу? Дахиад Сая би зассан шүү дээ. шахаж байгаа дахиад бийс. За. Хүүтэйгээ яг нохойтой харьцаж байгаа юм шиг харьцаж. Хүн хэлхээс наа. Цаас чичгээс наа гэж. Болцоо гар үлээ угаацсан. За суу. За. За. Өшөг идэх хоол хөрглөө тавина. Би одон чимгээ би хоолны өмнө ганц бүх хэлье. 7 жил хоолсон байсан юм шиг хоол руугаа тариа ш. Манай баруунд бол гоё үг хэлж. Чи чи ямар ядаргаад юм. Насаараа баруунд амьдсан юм шиг. 7 хоног л яваа үстэй. За манай гэр бүлийнхэн сайхан хоол идээрэй. За. За. Сайхан идэ. Яасан Яасан бэ? Наад хямч нь явах гээд байна уу? Үгүй. Нэг нэгээр нь болохгүй юу? Бодон Тэгээд уцаагаа тавьчих. тэгээ гараараа. Манай баруунд бол гоё идэж байгаа даа. За. Цэвэрхэн ид. За. Соёлтой. За. Альцгаж яана чаа. За. Баярлалаа чи. За. Зүгээр идэж. За. Адаман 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 Оо нохом шартаас тогтохгүй гэж. Бос. Өрөөндөө ор. Яава би хоол идчих. Чи бид нар хоол идэхгүй. Камер та. Камер та. Идчих дээ. Өрөөндөө ор. 5 хоног хоол идсэгүй шүү дээ би. Хүүгээ хоол идүүлэхгүй. Цэвэрхэн идэх цагтаа бид нар хоол идэх ёстой. Хоол хөрчлөө. Өө аав. Би нэр орой зоригийг очих идэх үү? Тэр зориог чинь аав ээж хоёр бид хоёроос хадаг яндар тавьж миний охиныг албан ёсоор гуйгаагүй. Тэгтэл чи зүгээр тэ зангүй очоод үрд нь орох уу? Юу яриад байгаа юм бэ? Миний өвгөө. Тэгээд Чи тайлбарлаа хөөе. Наа зүрх чинь ингэж уурлаад явал яа дисэх юм бэ зүрх. манай баруунд бол ингэж юм билээ ш. Ирчүүд 40 хүртлээ хүнтэй суух уу? Баа зигэ ба. Алай. Нэг амар сүртэй. Чи яриад сэдв өөрчилсөн учраас өрөөндөө ор. Ядаргаатай юм. Би ядаргаатай байна уу? За яшиг ганцаар ид. Ганцаар идвэл 50 идэх. Тэгвэл чи намайг хаяад явгаар чинь би яа. Чи өөрөө бие баригдаад чи дандаа уурлахаар бид нар миний өвгөө. Хөөе. Хөөе. Миний аня. Хүүхдүүдээ босгоо байлаа наашгаарэ. Үе. Аваа. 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 Зүгээр сандраа штэ. Манай баруунд бол гоё сандраа. Түргэн дуудаа аяа. Ай, өнөр бүтэн юм энэ. Аваа. Явчихгүй дээ. Аваа. Жижигхайны зургийг Гэмтэй! Дуудаад ах чи сонсохгүй юм. Чи одоо муухай ойрлоо хүн сэрийг айчих. Үе, та чи яа зогсоогоор унтд юм бэ? Юм бодоо явжсэн зөөрг болсон байж тээ. Бүр зүүдлээд явж байна. Яна уучлаарай юм чи. Ялцганаад. За уучлаарай. Сая аварт ороод ирсэн болго мань зүрх гарцсан бай. Та нэг хараад үзээд бариад басаад нүсээд үлгээд өгөөч. Ямар юм ямар юм ямар юм гинэ. За тоглосон юм а та уншаад их уншлаад гач. За намайг харахаар дандаа хандарч идэв. Эргээд хандрын шүү. Хөөх, игэмний суурсан, хоёр хавраг цөмөрсөн, дунд чөмөг цуурсан, тавхай бутарсан. За энийг фотошопоор янзлчихсан юм. Юу юм чи яаж янзлах юм? За тоглож байна. Одоо наа хүний чи яалт хагалгаанд оруулна. Йоо, тийм билгүй дээ. Хүүш эмчээ. Тэрнээс гадна энэ хоёрдугаар балаатанд хэвтэж байгаа долгуургаа 60 градус хүртэл халуураадах яах вэ? Наа чи манай эмнэлгийг нэлээс хэдэрсэн байна. Шууд гал команд дуудах. За. Юу вэ? Та юу яриад байгаа юм бэ? Гал команда дуудаач дээ чи. Ирэх юм уу тэд нар чи? Ирэхээр удаалахгүй тэрийг. Юу яриад байгаа юм бэ та? Та нар одоо хайшаа орон гарын юм ярьж явд юм бэ? Өвчтэйг халуун шилийг үзэлтэй. Халуунтай нөө халуунгүй нөө халуунтай буулгаж байгаа суураа нийлдэ чи. Нэг хүний сугнаас аваад нөгөө хүний суурыг хийх. Хоёр хүний халуун нийлэхээр 60 хүрдэг байгаа юм чи. Яна эмчээ нэрээс эсэрхээ мартсан байсан эсэрч байгаа надад үзээдгий. Юм өвчтэй юм ярих юм. За баяртай эмчээ. За оцог даяг оцог даяг гал явж юм. Одоо гарыг таач. Сар гарan болцсон байна шүү дээ. Аа баг тийм баг шүү. За баяртай эмчээ. Зүгээр зүгээр. Наад өвзгөний чайрсны арьс чи төлж гин үү? Үгүй яг энэ өөр час час л гээд тэр нь одоо яаж Яаж одоо идэж байгаа тийм байхгүй. Аа за. Маажиж болчих болохгүй шүү. За за. Зүрхээ үзүүлсэн юм биш үү? Харин тийм ээ зүрх рүү ёг ёг гэдэг тийм юм яах гээд байна. Ёг ёг гэж байгаа ёг гэж байгаа байхгүй. Аа яа. За хурдлаа. Аа та баяртай болж тийм амар. Нэр нэг л Зүрх чи яйлгүй томорсон байна гэж шүү дээ. Томорсон. Тий. Оо дурак гэж тэгээд ажлын газрын хүүхнүүд үргээ хандраад байгаа юм биш үү? Та тоглосон юм аа. Ой. Надад тоглоход дандаа эргийг тоглож юм байна. Харин тий. За за. Танай эхний хагалгаа их сайхан болсон. Харин тэрэнд ёстой их баярлалаа. Одоо би та нарын буянгууд одоо нэрээ хэзээ хариулна даа гэж. Танай эмнэлэг шиг ийм сайхан эмнэлэг одоо үнэхээр алгагүй ш. Тэгээд чи манай сая засвар хийгээд, вакуум цонх хийгээд, шохоод. Биш ээ би танай эмч таныг хэлж байна. За за за. За баярлалаа шүү. Эхний яг сайн гам бариулаарай. Танай эхний шаардтай юм байна. Танай эхний нүүрний тал хэсгийн арьсанд нь өөрийн чинь өвцгний арьс ингээ яг сайн таарлаа шүү дээ. Баяр тийм биш бас байдаг аа. Өө тэр өнгө мөнгө үснийх нь сүм мөг янз бүр таарлаа. Би ч бас тасархаа үзэгтэй золиг юм аа. 23 намрын бүдэр яг таарах нэ тэгвэл аа. Эхнэрийнхээ бүдрийг булаацлаад түргээд явж байна. Нар сайд хүзэг юм гарч ирээд боо баяр болж байгаа ахтаа энэ. Тэгээ инээл гэж өөдөл болохгүй ойд тавигдах магадaltaй заа. Харин тийм ээ тийм. За баярлалаа. Намайг дандаа шоолж байгаа Гэхдээ би юм шиг. таныг шоолохгүй. Юу гэж таныг шоолж байгаа вэ? Эхнэрийн нүүрэн дээр миний бүхс явж байгаа гэж бодохоор би нэг таах. Тэр чи хараа энэ. Гэхдээ тэгээд адагдаад хадам байж үнсний байгаа үсттэй. Яа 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 яа. Ямар тэнийг боддог шаар байж чи. Тэнийг та нар өөрсдөө ямар тэнийг юм бэ? Энд ч наваад ийш заавч энийг огцоо. Үнээр цагаан сараар адагдаад үнсний байгаа үсттэй. Үнсгий байна, үнсгий байна, үнсгий байна. Амар байна уу гэж. Өнөрдөө үнсгий нэ шүү дээ бүр. Энийг бодохоор өөр инээд үнээд. Одоо энийг бодохоор харин бүр юу хөтлөд байгаа юм? Шар хөтлөд байгаа юм. Харин бүр тэгээс их бодоод байгаа юм. Юу? Юу яах нуу замрагтай бол тэр мө дурак юм үнсээсэй тийм ээ? Аа? За тоглосон юм аа тоглосон. Яагаад энэ өөрөө яагаад ч гацч бацаад байна аа? Ой. Чи мэдсэн юм уу? Юу яа? За за тоглож байна. Ой ой та одоо. Ой. Намайг тоглож явах юм чи. Эмчээ. Би нэг сонин сэтгүүлийн өр гарч магадгүй юм шиг байна шүү аа. Яалаа гэж. Үгүй яах вэ? Өгцөг үнсэн анхны тохиолдол гээд би гарч магадгүй шүү. Эхнэрийнхээ нүрийг би үнсний байгаа үстэй. Аа тийш дээ. Өөрийнхөө өгцөг үнслээ гэж сэтгүүлийн өр гарууд би тийм гайхаарай. За, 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 за. Би та нараас нэг юм асуух мартаад байгаа юм. За юу вэ? Энэ та нар хагалгаанд орох болгондоо яагаад заавал ч маск зүүдий? Аваад хайчих болдгүй юм гэж. Аа бид нар ар гэрхнаас нуугдж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ нуугдж байгаа. Тэгвэл гарч ирэхдээ аваа хийжтэй байдаг шүү дээ. Тэрийг анхаар хөө. Би хагалгаа амжилттай бол ингээ аваа хийж. Хагалгаа амжилтгүй нуугдаад яваад. Оо. Зас үнэхээр баярлсан шүү. За ёстой бурхны аваад ээ бурхан. Баярлалаа. Ёстой та бүхэн азтай гэр бүл нэрээ. Үнэхээр. Тэгээ та нар ойлгох хэрэгтэй. Монголч зүрхний донор олддог юм байна шүү дээ. Олддоггүй юм байна. Цагаан тулсан ч олдохгүй юм шүү дээ. Ёстой хэцүү байна. Ямар сайндаа бид нар одоо танай нөхөрт нохой зүрх хийх хэрэгтэй. Тэгсэн. Ёстой нохой амьд нь орлоо шүү дээ. Нохой үздэггүй юм байсан. Нохоод өстөө дургүй. Би нохоог бол ёстой үзэхгүй. Тийм үү. Тэгээд энэ амьтны зүрх суулгасан тохиолдол анхных нь биш, энэ хоёр дахь тохиолдол байгаа. За. Энэ жилийн өмнө бас нэг хүний зүрх эвгүүтж ирээд оронд нь бидний сарангсны зүрх хийсэн байхгүй юу? Тийм үү? Тийм. Тэгээд одоо зүгээр үү? Тэр хүмүүс чи одоо бидний хяналтанд 3 сар байж байгаад одоо 8 9 10 сартай болж байна. Жилийн дараа бол ямар ч асуудал болно. Манай хүн яа. Оо танай хүн бидний хяналтанд 3 сар байж байгаа жилийн дараа бол яг өөр юм шиг зөвлөд ирсэн шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За энэ чи баярлалаа та нарт. Зүгээр, зүгээр. Та нарыг бурхал гэж шүтлээснээр. Тэгээд одоо чимгүй ер нь хэмээн наантай цаантай ойлгох хэрэгтэй одоо энэ зах зээлийн нэг одоо ер нь ойлгох хэрэгтэй. Энэ хагалгаа бол их хүн хагалгаа болсон шүү дээ. Оо хүн болсон хүн болсон тэрийг олсон үнэхээр мэдчих. Би мэднэ. Үгүй та ойлгосон үү? Энэ хагалгааг би өөрөө гарч хийсэн шүү дээ. Оо гарц гарц үнэхээр гарц. Аа ээж энэ ахын хэлээд байгааг би ойлгочлоо. За яах юм бэ? Зүгээр хаа аваа. Бааха. Надад бай 18-та будаа. Өө. За за тэр од чимгүй. Танаа нөхөр өшлөх сайхан гам барих. Тайван барих хэрэгтэй. Би өөрийгөө бодох Эцэгийг сайн. Оо оо оо. Уяа аав. Оо. Яач вэ? Ээж аавыг сул тавьсан байж тээ. Сулгүй гэдэг штэ тарахтаа. Үгүй. Оо, явсан оруулчаад уяхгүй болохоор эд ид очоо биес ихсрээ тамаг ямар уцаасаад байдаг байхгүй юу? Үгүй өнөөдөр нөгөө зориогийн аав ээж хоёр ирж бир гун гэсэн шүү. Бэр гуйна. Яна гэрт одоо амьдгүй ирэх чахт энэ аав эд идэс чирж ирсэн. Бид бодооны ясаг гаргаж чадахгүй амьдгүй гайхах шүү хөөе. Сайн цэвэрлэрээ хөө. Чи бэр гуйгаар ч одоо зориох хоёр тусдаа гарах уу? Тэр штэ туснаа гарвал амьд. Тэгэхээр ч одоо ээж дээр нохоотойгоо гуруулгаа биш ээ. Аавтайгаа гуруулгаа. Чи энийг өмсөтгөлтэй чи гайгүй энийг өмсөтгөлтэй чи. Ямар ядаргаатай юм бэ? Ирэхгүй байна уу юу? Юу юу. Ядарч юм. За нааш. Устдахаар өөрийн мэдлгүүлэхгүй ч хийх. Аргагүй аргагүй миний өвгөн. Харин нэг бие явуулах юм бол миний өвгөн чи сайжраад шүү дээ. Цаанаас л гүй гүй гэдэг. Тэгин тэгин тэгин. Оо намаагаа доо намайг доо намайг доо. Донтгийн нохоо гэж нэг ядаргаа байна бас. Гараад иргээд. Тэмка! Яасан? Авахаар гүүгээр миний хөө. Донтгийн нохоотой хэрэлдэхтэй явчихлаа. Яна зодчихгүй нэ хөөе. Яна ээж гайгүй байгаа. Харин гайгүй. Өнөөдөр одоо ямар дахиад хойшлуулалтай юм шүү. Харин шүү дээ. Хойшлосоор л 3 сар болчихно сар. За орё. Хаалганы наа цаанаас хуцалтаад ахын ойлголцоод байгаа юм уу? Гарч бункер орж ястгүй гэсэн. За, аялаа баярлаа. Ягаад ураараа гарчгүй гэдэг юм? Миний мөнгөний байж байгаа. Нэр ээж, эртний эцэг урал дээр та өөрөө очихгүй. Яах гэж аавыг явуулсан юм? Бэ аав чи зүрх зан хөдөө. Заавал өөрийн биеэр багштай ч нууцсан гэж зүтгээд байгаа юм чи би яах юм? Ангид эцэг урал болоод байж исэн. Бүх эцэг эхчүү сууж исэн. Багш самрын өмнө дүн танилцуулаад байж исэн. Гэт аавын өвчин хөдөөд багшийн хонгоноос дурдсан штэ бүр. Сургуулаар чийсэн явтаад ой болсон. Яна. Шинвэ би намайг харж байгааг хараа. За за. Энийг би л эрхлүүлдэ шүү дээ. Өөр ямар эрхлэх биш чаавас. Ваа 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 ваа. Ваа ваа ваа. Чамайг хэлэхээр нэг гайгүй. Чи нэг аяг ус хийгээд ирж болохгүй өдөр чи хуцчаар хоолог зөөч. Халуун цай уух юм уу? Эзээ нохоо халуун юм уу? Юу юу солио. Аавда зөөг юм авид. За. Миний өвгөн энэ төр су бити шат дээр хөрөөгöd. Яна одоо нөгөө оюунагийн маань ой худургийнхын эргээд байдаг. Хойшлуулаад байдаг одоо цаг хугацаа. Энэ одоо яаж? Бош. Яаж Чи яаж гэж байна? Оо, 3 сар ингэж өсөр уус сурцсан байна аа. За уучлаарай, барьж байгаа дуучих. За уучлаарай. За. Яагаад байгаа вэ? Чи цаашаа зогсоо надад чи цаагаа харамдаад. Аа за. За хол байна, хол байна. Ингэж уухаар нэг уусан болох. Энэ нэг юм байна. Хичээл номдоо явж юм чи. Явж байгаа ш. Эцэг их хурал дээр би ганцаархнаа л нүдний булаа боллоо. Чи яагаад багшигаа өгд ордгүй? А яга намайг дадаа загинж идгийг. Чи өөрөө дадаа. Ээ, адраа адраа. Адраа. Оо. Ээ, там там там. Эрик, өгш. Ээ, бас өдөө өдөө өдөө. Өгөө өдөө. Ээ, эрик эрик эрик. Чи аавгаа. Баярлалаа чи юу аа? Яаж байгаа чи? Наад надад дадаа гэдэг байхгүй чи. Та өөрөө намайг дадаа загиж өгсөн дээ. Чи өөрөө даваа. Яхад аа бэ чи? Аваад ивэл үгүй загиж чи өөрөө намайг дадаа. Гайхуулаад байгаа тэрүүч чи. Сайхан мэдэр чи яа сайхан хөхт бай? Хүй. Яаж байгаа? Чамаг байхгүй аваад намайг бүр сэнэрүүлж байгаа шүү дээ. Бүгдийн догдом дээр очиад би өчигдөр галдаа захирган дотор өсөрсөн шүү дээ. Юу гэдэг? Газар, газар гүгэрэ. Хаша хаша гүг. Йоо. Газар гүгэд орчиход яа гэв чи? Энэ тэнд царайд явах. Цаанаасаа ингэж байгаа чи би яг уу тэр. Арай дэндүү юм аа нэр. Манай баруун бошгол ондош. За бити чи. Тэг шүд оромжиж байгаа чи. Энэ бүрд намайг оромжлаа. Миний өвөө яа хүмүүс ирэхэд чи зүгээр байж чадах уу? Би одоо өрөөндөө дотроос цоочлох юм уу та яаш. Өөрөө өөрөө. Чи би муу юм. Ноо, ватра яа, ватра. Мэдсээр байж төлөө ачих юм. Мартчих юм аа. Энэ одоо хамгийн зүг юм шиг байна. Хүн хөлөө ачаар очиод оцчих юм. Ээж. Зоргоо ярьж наашаа гарсан юм. Яна би өрөөнд орлоо. Тэг аав гэсэн. Яна. Анаа. Ширээгээ засах уу? За тэгээ ширээгээ засъя. За тэгээ жимсээ тавьчих уу? Жимсээ тавь тавь тавь. За анаа. Зочид ирж байхад аавын өвчин хөдлөх гээд байх юм бол би аавыг галтгоор парнаас үлчнэ заа юу. Юу яриад байгаа яаж тэгж байна? Мөрөө өдөр би балконоор гадар тойчсон юм чи. Харин чи аавыг саарна шүү. За Яа тэгэлээ хүүхдүүдээ. Тэр аав чи зүрх зам хөдлөө төглөө. Яасан. Заавал өөрийн биеэрээ ганц охиноо хүн өгөх гэж өөрөө байхгүй болохгүй гэдэг. Уул нь тийштэй уул нь байж ивэл Эмийг уулгачлаа давхарлаад уулгач яах вэ? Яа байж чадвал уу? Гайгүй л үүдээ давхарлаад уулзвал. Би гайгүй юм шиг байна. Цааш. Аава. Чи ингүүл яах юм бэ? Цаанаас ингэж Аа сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Тараг нохотой мгүй юу? Аа, арцгаагаараа наашаа. Би ч одоо нохоноос гачин муухай айдгийн шүү дээ. Орор. Сайн байна уу? За сайн байна. За сайн байцгаана уу? Сайн байна уу? өөрөө? Яг зоригоо. Сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Аа. Сайн байна уу та? Оо энэ хаанаас нохоор ирэх вэ? Оо, манай хэлдэг жижиг сэгсгэр хар гүүгэн гүүгээд идэх шүү. Дарамжлаар аваад. За, травсын ажил амьдрал ажгүй үстэй. Давгүй сууцаа. Оо, яа түлээ та хэдийгээ бүр хойш тусаар. Тэдөө арцаараа бүр хойш тулаа. Бид бас та хэдээр ирэх гээд бас өдрийн сайныг хараад бас. Аа бас тийм сайн өдөр ирэхгүй. Гол ажилдаа орно. Юу оо тийш дээ. За бас бидний бас уучлаарай. Бид нар бас ёс мэдхгүй бас буруу зүрүү ёсоо мэдхгүй бас багтахгүй. Ой ой ой. Дарсан байх та. Эдний банан байна. Боловч чи ямар санаа суугаар юм бэ? Аль дөнгөж орж ирж байна. Би би. Чи боловч. За маань зэргөө. За энийг ингэж Юугээ ингэ чи? Ядаа. Юу яа? Хийгээгүй л биш үү чи. Ямар ч нэг хийх шин болсон даа чи. За. За одоо тэгээ миний үгүй сайхан нэг үгээ хэлнэ шүү дээ. За юу илээ хөө нэг. Уг намд гэн манад байна. Болон зүуд гэн танаад байна. Бичтэй оноо. Бугаан. Үй. Яаж нэ? Оо. Ингэнэ гэдэг чи зөвшөөрч байна гэсэн үг. Ямар сайн зөвшөөрдөг айл вэ? Үе, темка гараараа дом. Домгийн хоо гарч чингэр эргүүлээ гинэ. Манай толгойд ирсэн байна гэдэг. Яа. Манай хүн чинь насаараа нохойтой зурлцсан хүн байгаа маа. Анх цагтаа орохдоо нохоо сургачаар орж ирлээ. Суугач. Аа тэгээд мохоо шиг адилхан уцаад байгаа юм уу? Их адилхан дуурч чи тийм ээ? Ямар адилхан дуурд юм бэ? Аа би түрүү орж ирээд мохоо. Одоо юм юм. Янз бүрийн л мохоотой харьцаж байна. Мартыг юм аа нэрээ. Аргагүй тэгээд. Баяч. Ой, оноо. Оноо. Чи. Манай үе яахтай хариуг ирж явахгүй юу? Оноо. Оноо. Энэ чи янз юм арцсан юм бэ? Тийш дээ. Би ч одоо бүр циркэд байгаа болоо гэж бодлоо. Дааж руу миний яваа. Дааж руу, дааж руу. Үй, үй чи намайг. Ой, ой, ой. Тийш үгүй. Үй. Энэ одоо ямар айд аваад ирвэ зэрэгөө? Яагаад вэ энэ чи? Би зүгээр л байсан. Өнөөдөр сөхтөө байгаа юм болоо. Юу зүгээр эсэ гэж орж ирснээс хойш сонь сонь болоод хүний нэр өвчин хөхөд өгөө. Ээ аава өстөө. Аава. Чи Аава. Оноо. Чи Өстөө аава. Чи би одоо 50 байх чи. Агаас өнөөдөр яг өвчин сэтрээд байна. Заавал энэ чиглэл дээр бич яхад яасан чи. Ие бэр үгүй бэр. Өчтөр жоох эвгүй юм бэ чи. Оо одоо энэ эд жуухнаа сайн бодож идэхгүй бол одоо ерөөсө хэсүү болсон шүү дээ. За удахгүй бууцаарна шүү. За энэ чи одоо манай оюунагийн дүү нүү. Аа төрсөн дөө. Манайх нэг эрэм хоёр хөлөгтэй. Ой хитнэ эрэм хоёр гүйлэг. Манайх нэг ганц манштай. Хүүгээ юу гэж байгаа чи? Хариу тавихгүй юм аа. Нэг зоохгүй итгэжтэй. Аа тий одоо. Шууд шууд ажилласаа ирсэн. Яасан бэ? Яагаад бэ? Яасан зүгээр үү? Чи чи яаж байгаа бэ? Яна хөөе. Чи арай тоглоомчиг гитрээ яриаг. Яа нууцлаа. Ээж юу яах вэ? Манай өрөөгөр сонирх уу? За за тэгээд би хоёрыг өрөөг үзчихээ дэрээ заа. Оо энэгээр яах. Маа үгүй энийг авч. Ой! Ой! Аяа наад чи юм аа. За наш. За наш. Ай! Ашуу гэдэг. Аюуна нөгөө рүү гаргаад за. Аа! Хаба! Хас хас хас. Ой энэ яг юу болоод байна? Уучлаарай, уучлаарай. Орж ирэнгүүт чи ярилтай юм шүү дээ. Суугаад ярьцуг ярих юм байна. Намайг уучлаарай. Би ер нь Аа, над хөлөө буулгаа. Яасан? Юу? Болоо чи чи юу болж байна? Юу болж байна чи? Орж ирснээс хойш сайн сайн болоод хүний нэр өвчин Ой оноо. Ээ аава. Ээж аав ганцаа. Аав аав гашиг аава. Оноо хүй. Юу болоод өнгөрөв? Ээж намайг уучлаарай. Уул би аав хоёрт хэлье гэж бодсон юм л та. Нөгөө сармарчингийн зүрх солиулсан гэсэн шүү дээ. Тэр чинь зоригогийн аав юм билээ. Юу гинэ? Зоригогийн аавнаас зүрхээ солиулсан гэсэн. Баач тийм баха. Орж ирснийхаа дараа нэр. Би ч одоо маазраад л тэгээд байгаа гэж бодсон чинь. Би ямар сонин тохиолдол вэ? Заавал эдний маань хоёр ингэж үйдэн. Харин тийм. Би бас яах вэ? Нэг бодлын бие биенийхээ зовлон ойлгох хүмүүс нийлсэн байсан. Ээж гэтээ юу юм блэ? Зоригийн аав барыг идэж байгаа гэсэн. 10 сар болж байгаа гэж хэлээ. Оо, манайхыг бодвол овоо удаж байгаа юм бэ. Энд чи жил болоод гоо айтайхан бол тэгээд. Тий, одоо үе үе ил илэрдэг болсон. Оюуна. Оюуна бодсон. Яасан? Манай аав жимс зардаг хүмүүсээ манай нэг авч тагаад манай аав болохоор хогийн бункер өгч ясгаар гэж мөрөөд байна. Яна! Хүмүүс харж байна.